За, цаана дараагийн бичлэг дата барил. Өнөөдөр бид нар special case-нүүдийн 7 дахь хайрцгийг нэг гэж байна. 7 дахь хайрцгийн нэр нь болонгууд банана гэсэн нэртэй. Python-ы зурагтай. Тэгээд 1 доллар 77 центийн үнэтэй хайрцаг байна. Тэгээд энийг болонгууд бид 100 задлаад хэр ашигтай нь, хэр алдагдaltaй нь үзье. За, банана. За, 100 задлах биднэрт 107 доллар хэрэгтэй. Маань өчигдрийн stream дээр аригч болсон. Оо, би аригч болчлоо. Дөрөв баалчаас 3 дээр ялагдаад, нэг ялсан дээр ашиггүй баалч шагаад тэгээд дуусчлаа. Аа, юм аригч юм байна. За, ер нь бол аригч нараа байгаа. X. За, хамгийн үнэтэй нь болонгууд Tiger Tooth юм байна. Унах магадлал маш бага. Тэгсэн мөртлөө Monkey Business нь болгоо нэлээд унах магадлал өндөртэй. Гэхдээ minimum learn амар бага байхаа. Тийм байна. Тэгээ Elite Build Blood Tiger энэ жоохон тэг шууд ингээ харахад бол жоохон мяал юм шиг санагдаж байна. Сонирхол үзье да. Оо. Вэж ар энэнийх нь унах магадлал тийм өндөр юм уу? 43% юм биш. Okay. Тэгээд гоё юм ончвол ер нь бол огих бах. Тэр хүртэл хэдүүлээ арай алдагдал багтай тис чадах уугүй юу гэдэг юм байна штэ. За, ингээ 50 задлж та 53.5 доллар. Одоогийн байдлаар маш алдагдaltaй байгаа юм байна. 40 орчим хувийн алдагдaltaй юм уу? 40 хаа тий. Мен тоогоо зүг бодсон бол. За, дуусгаар миний нэг үсэн цугтаа бодноо. За, бодсны дагуу ер нь жоохон мяал хайрцаг байх шүү. Оо, бэж арай. That's pretty good. За, ингээд 100 задлсан 107 доллар 80. Okay. 80% дэгтэй үрдгүүр хайрцаг. Joker mode нь хямдхан байгаа хаа гэсэн чинь юу вэ? That's bad. Айгу муу. 5.5% та мөртлөө хамгийн үнэтэй юм наач бол ашиг хийчих юм шүү дээ. Чадаад үзье да. Оо. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Оо. Дахиад нэг байна уу? Яа. Come on. Байн. Ингэстэр бид нар 20 задлсан 357 долларыг бум ашиг хийжээ. Okay. Гэтэ нэг онц хайрцаг санагдахгүй л байна. За, giveaway гэж яаж. За, энэ том giveaway задрах чинь да. Энэ хэзээ задрах юм? Нөгөөдрийн маргааш юм байна. 3 сарын 9-ний өглөө. Энэ Excel дахиад giveaway авсан байх юм. Оо, зөө зөө. Ямар ч ингээ дөрвөн хүн giveaway авсан бахаар нөө за Excel баг байхгүй болсон юм байна гэсэн чи Excel гараад ирсэн. Тэгээ бас Excel-ийг харцтаадаа бас те өөр хэн нэгэн ингэж Excel шиг хэмжээгээр тоглох юм бол ингээ бүх giveaway түүж болно гэдгийг бас харж байгаа. Тэгэл аз штэ ер нь бол. За, энэ шигээ сая наваха хийчихье. Энэ маш хурдан задрах хаа да. За. Тэгээ одоо баталж үзнэ. Ямар ч гэсэн одоогийн байдлаар ингээ харангуут за нэг хотго барыг free гаргацсан юм байна. Ямар нэртэй хайрцаг байлаа? Банана гэсэн нэртэй хайрцаг байсан шүү дээ. Тэгээд байна та нарын comment үүд уншсан. Тэгээд comment уудыг харангуут юу байсан? Хэдүүлээ. Ямар loadout хийхээ гэсэн чи бас амар амар үнэтэй бичлээ бас. Тэ бодолтой. Манаас тэ бүр тийм амар үнэтэй даахгүй шүү дээ. Emerald, Hedge Maze бүх Emerald-нуудын combo хийм хийж чааш барахгүй шүү дээ. Чи асар үнэтэй шүү дээ гоёс. Мэдчихэж байгаа шүү дээ. Яг мэн цалингаараа юм татчих болно те нэг 1000, 2000, 3000 те. А тийм тийм одоо долларын одоо budget одоо юунууд. Тэгэхээр шүү дээ. 30 40 мянган долларын одоо хиймэргүй шүү дээ. Тэгээ ч угаасаа манайх мөнгө хүрэх юм уу одоо. Тэ. Харин бас өөр нэг гой санаа байсан. Тэр гой санаа нь болонгууд 2x хийж чаддаг байна. Тэр гой санаа нь болгоо юу байсан? Аа, нэг 300 долларын combo, дараа нь 500 долларын combo, 800 долларын combo, 1000 долларын combo гэх тийм цуврал явбал ер нь гоё юм биш үү? Тэр амар дагуу санагдсан. Тэгвэл юу гэдэг юм? Яг үүндээ бас хүн болгон те Excel шиг ч юм уу, эсвэл юу гэдэг юм, Man шиг, Mio шиг ч юм уу амар үнэтэй skin авч тоглох сонирхол байхгүй, дээрээс нь боломж ч байхгүй баа штэ. Харин баг үний дүнтэй байх юм бол те нэг 1000 долларын combo той болъё гэсэн сонирхолтой хүмүүсд бас нэлээд байгаа. Тэ ажил төрөлтэй амралтын өдрөөр CS тоглолтыг хүмүүс байгаа. Эсвэл юу гэдэг аав ээжтэй ч юм уу төрсөн өдрийн бэлгэнд 300 долларын combo той болоо ч юм уу тиймэрхүү хүүхдүүд бас байгаа ах. Тэдэрт нь ингээ харуулад одоо тэнгуут бас жоохон их ажил л та. Нилээ их ажил болно. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэх туссан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглаад 70 сая долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Мэн чи одоо тэгээд тэр combo-нуудыг зохиогоод тэнгуүлээ loadout-ын бэлдээд бас жоохон ажиллагаатай байж магадгүй. Гэхдээ яг танат хэрэгтэй юмыг л одоо хийгээд явж байгаа шүү дээ. Одоо ингээд өмнөөс чинь туршаал. Тэгээ утга танат хэрэгтэй combo-г бас хийчүүд зүгээр юм билээ. Манай нэг skin зарах гэж үзсэн шүү дээ. Skin зарах гэж үзсэн чинь тэгээд хүмүүс чинь болонгууд яач тийм байлаа шүү дээ. Ямар skin авахаа мэдэхгүй. Ингээд ямар ч төсөөлдгүү тэ ямар хутга байна гэж орж ирээд бүх хутга л байгаа хгүй болно. Одоо мань зархаа болцсон л тоо одоо шал тийм ээ стресстэй ажиллалаа. Бүх хутга бүх skin байгаа. Тэгэл би ер ногоон өнгийн skin ямар skin ямар хутга одоо юу гэдэг 1000 доллар дотор би юм ногоон өнгийн гоё хутга гэж ямар хутга байх вэ гэдгийг одоо мань ингээд олон жил тоглоцсон болохоор мэдээд байгаа. Хүмүүс бол ер нь мэдтгүй юм байлээ. Тэр хүмүүст л зориулж одоо тиймэрхүү бичлэг хийдэг юм уу да гэсэн бодол байна да. Тэгээ дэмжиж байвал тэгээд comment өчгүй дөө. За нөгөө тэгээ нөгөө 100% ашиг гэдэг харьцаг байхгүй болсон юу бас хараадах тэр. Байгаа юм шүү дээ. Энэ код нь мань пико бид нар үлдээчи. Энэ 4 долларын үнэтэй харьцаг байгаа. Заавал код хийж онгойлгодог. Төгжээтэй харьцаг байгаа. Тэгээд дуртай creator-ийн код ч юм уу найз нөхдийнхөө кодыг ашиглаад хийж болно. Тэгээд энэ кодыг ашиглаад чи 4 долларын харьцаг задлаад хамгийн багадаа 733 долларын юм очих боломжтой. 100% одоо алдах боломжгүй харьцаг гэсэн үг тий. Пико бэтрийг үлдээчихсэн. За энэ battle-ыг авчлаа амар гоё явах юм. Хоёр хутга уналт байна. Байна уу да? Манайхаас нэг ч хутга унаагаагүй. Найд бол хоёрыг унагаацсан байна. Одоо хоёрыг унагаавал ялчих юм шүү дээ. За байхгүй мэнэ. За энэ хайрцгийн дүгнэлт бол тэгээд жоохон цөөл хайрцаг. Сая би жоохон ёндотой болохоор л нөгөө 3 хутга унагааж таарлаа. Тэгэхээр ш бол тий 20-ыг задлахад чинь уул нь бол ойролцоогоор нэг л унах хэвээр 3 унаж таарсан гэдэг чинь тэгээд 3 унаад унаад амар ашиг унаагүй шүү дээ. Тэгэхээр чи бодохгүй дөө. Тэ ойлгомжтой л үү дээ. За тэгээд ягараа мань Kick дээр stream хийж байгаа. Ойрд нэлээд GTA тоглож байна. GTA-гаас болж амар ядарч байна. Тэгээд тэг нойр мойр айтайхан болчвол тэгээд GTA үргэлжлээд явах бах. Тэгээд Kick дээр stream хийж байгаа шүү. Орж ирээд sub аваарай. Баярлалаа.